За дэгийн хуйланд хувь санаачлагч асуулт асууж болохгүй гэсэн заалт бол нэг хил зэсэг төр байдаг. Анхны хилцүүлэг бол эцсийн хилцүүлгийн явцад хувь санаачлагч байнгын хороос асуулт асуух дэгтэй. Энэ дэгийн дагуу асууя. Асуулт асуухгүй гэхдээ үг хэлчихье. За тэмүүлэн чин зөрг пүрүүд орж нарын гишүүдийн хуйлыг санаачилсан. Энэ малчит хуваарийг хөдөлмөр хэрэгчтэй нийгмийн даатгалын шимтгэлийн хүн төлөвлөх өөрөөр хэлэх юм бол тэтгэврийг гарах бололцоо боломжоо бүрдүүлэх энэ бололцоо бий болгож байгаа. Энэ бол 17-нд уулна батлсан хууль хэрэгжилтэнд хангалтгүй байсан. Төр одоо бас боломж олгож 22 оны 1 сарын 1-ний хүртэл хугацаанд малчит болон хуваарийг хөдөлмөр хэлж байгаа иргэдийг нийгмийн даатгалын шимтгэлийн нөхөж төлөөд тэтгэвэр авах одоо бололцоог нь бүрдүүлж өгч байгаа. Ийм боломж бол дахин бий болохгүй. Урд нь бол хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой яг учир дутгалтай ажилласан бах. За мас малчит маань хуваарийг хөдөлмөр эхэлж байгаа гэдгээр мэдээлэл дутуугаас олж энийг ашиглаж чадаагүй бах. Тийм болохоор энэ хууль одоо батлагдаад гарна. 22 оны 1 сарын 1 хүртэл үйлчлэнэ. Энэ хугацаанд бас энэ хуулийг хэрэгжүүлэх, хуулийг сурталчлах, хуулийг одоо зөв зохион байгуулж хэрэгжүүлэх тал дээр засгийн газар онцгой анхаарч ажиллах ёстой шүү. Ялангуяа одоо нийгмийн амгалан хөдөлмөрийн яам. За мөн иргэд маань ч гэсэн одоо малчит хуваарийг хөдөлмөр эхэлж байгаа гэдгээр маань ч гэсэн энэ боломжийг одоо бас 22 оны 1 сарын 1 хүртэл ганцхан жилийн боломж байгаа. Энэ боломжийг бас сайн ашиглаараа гэдгийг бас хэлье. За одоо их хүмүүс зөв дөржинд туваа.